Улсын хурлын хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнээр төрийн албаны зөвлөлийн гишүүн Зөмбөрл Хамыг томлох асуудлыг хэлэлцлээ. За учир нь шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнд нэр дэвшсэн 5 хүний нэгийг улсын хурал дэмжээгүй. Тиймээс энэ оронтоонд Зөмбөрл Хамыг томлохор болж тус байнгын хороо өнөөдөр хэлэлцэж байгаа юм. За харин улсын хурлын гишүүн Инх Баяр Арднас Эд нарын зүгээс Зөмбөрл Хамыг шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнээр томлох нь үндсэн хууль зөрчсөн үйлдэл болон хэмээн анхаарууллаа. Учир нь шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүн нь өмнө нь тус зөвлөлийн гишүүнээр ажиллаж байгаагүй гэдэг шалгууртай. Гэтэл Зөмбөрл Хам нь өмнө нь шүүхийн ерөнхий зөвлөлийн оронтооны бус гишүүнээр ажиллаж байжээ. Урд нь шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр ажиллаж байгаагүй хүнийг нэр дэвшүүлнэ гэдээ би журмаа гаргацсан шүү дээ. Энэ чинь улсын хурлын тогтоол. Байнгын хорооны тогтоол бол улсын хурлын тогтоолд ордог. Улсын хурл өөрөө хууль дэдлэх зарчмаа өөрөө мөрдөх ёстой. Тэгэхээр улсын хурлаар үндсэн хууль зөрчүүлье гэж байгаа юм уу? Энэ урд нь шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр ажиллаж байгаагүй гэдэг шаардлага тавьсан учраас биелээд шүү дээ. Сүүлийн 20-30 жилд урд нь ажиллаж байсан хүмүүс нэрээ дэвшүүлээгүй байхгүй юу? Энэ шударга өрсөлдөө мөн юм уу? Ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнд орох шүүгч гишүүн шүүгчээр 10-аас доошгүй жил ажилласан сахилгын шийдвэрлэгөө бусад гишүүн гэж байна. Бусад гишүүн нь хууль зүйн дээр мэрэгшилтэй эрхцүүч мэрэгчлэр 10-аас доошгүй жил ажилласан төрийн албаах насны дээд хязгаарт хүрээгүй сүүлийн 5 жил шүүгч улс төрийн албан тушаал болон улс төрийн намын удирдах албан тушаал эрхэлж байгаагүй эрүүгийн хариуцлага хүлээж байгаагүй Монгол улс иргэн байна гэсэн юм. Өөрөөр хэлбэл шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр ажиллаж байгаагүй гэсэн хуулийн шаардлага бол байхгүй юм байна. Хууль зүйн байнгын хороо өөрө гаргасан журмаа зөрчиж байгаа гэдгийг Инх Баяр Арднас Эд нарын гишүүд анхааруулсан ч хуралдаан даргалагч Мөн Хөргөл гишүүний зүгээс хууль зөрчихгүй гэж үзснээр Зөмбөрл Хамыг шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр томилох эсхийг үргэлжлүүлэн хэлэлцлээ. За энэ үеэр нэр дэвшигч мөн өөрийгөө хууль зөрчиж шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнд нэр дэвшээгүй гэж үзэж байна гэдгээ илэрхийлсэн юм. Урд дахь хуулиуд дээр ерөөсөн ерөнхий зөвлөлийн гишүүн нэг удаа ажиллана гэдэг тийм залт байгаагүй. Тэгэхээр 21 оны хуулийн дээр л ерөнхий зөвлөлийн оронтой 10 гишүүнээс бүрдэн тэгээд 4 жилийн хугацаар зөвхөн нэг удаа томилогдно гэдэг энэ залт бол энэ 21 оны хуулиар орж ирсэн билээ. Урд хуулиудыг би бас үзсэн л дээ. Тэгээд энэ журам бол энтэйгээ холбоотой юм байна. Энэ өмнө тэр оронтооны бусаар ерөнхий зөвлөлд лийн гишүүн байсан энэ асуудал бол энтэй холбоогүй байна гэж утсны үндсэндээр би өөрөө одоо энийг судлаад тэгээд ухамсартайгаар ерөнхийдөө би бол энд өрсөлдөж болох юм байна гэдгийг хүсэлтэ гаргасан гэдгийг нэмэт тайлбарлаж хэлье. За энэ хүү шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус дөрвөн гишүүнийг улсын хурал өнгөрсөн 7 хоногт томилсон бол үлдсэн нэг гишүүнийг энэ 7 хоногт томилох юм. Харин нэр дэвшигчийг байнгын хорооны гишүүдийн олонх нь шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр томилохыг дамжлаа.